Та бүхэнд их баярлалаа. За, дэлхийн нийтийн хэмжээнд коронавирусын ийм халдварын тархалт дэгдээд байгаа энэ онц үед танай байгууллагаас манай онцгой байдлын алба багч нарт энэ хандивын тусламж өгж байгаад маш их баяртай байна. Тий. Тэгээ цаг үеийн болсон тусламж болов уу гэж би бодож байна. Тэгээ өнөөдрийн хувьд Улсын онцгой комиссоос манай салбарыг за хандив тусламжийн бараа бүтээгдэхүүнийг хүлээж аваарай надад үүрэг болгосон байгаамаа. Тэгээ энэ шугамаараа бид нар өнөөдөр танай компаниас энд хандивын сайхан бүтээгдэхүүнүүдийг авлаа. Тэгээ энэ бүхнээ бид нар онцгой байдлын алба хайж байгаа албан хаагч нартаа бид нар тарааж өгөх болно. Тий. Хандив тусламжийн гараа сунгасан та бүхэнд танай компанид коронавирусын халдвар дэлхий даяар дэгдсэн энэ үед Монгол улсынхаа иргэдийг гамшигаас урьдчилан сэргийлэх, үндэсний аюулгүй байдлыг хангах үүсэл хичээл зүтгэл гарган талархаж байгаагаар мэргэжлийн байгууллагын үйл ажиллагаа төр засгийнхаа шийдвэрийг бүх талаар дэмжиж сэтгэлийн хандив илгээсэн та бүхэнд Монгол Улсын засгийн газар, улсын онцгой комисс болон нийт ард иргэдийнхээ өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлье. За, баярлалаа. Та бүхний ажилд нь амжилт хүсье. За, баярлалаа.